За сайн уу манайхан энэ удаагийн бичлэгээр транслааны зочид бодол гэх хөгжилтэй адал явдалтай нэмэшнээ ярьж өгөх болно. Та сарахуу аимшигт амьтдаар дүүрэн бөглөө айд. Нэгэн байшин байх бөгөөд аимшигтай цосорогч Дракула өөрийн охиныг зочоож айлгаад аргадаж байгаагаар кино маань эхэлдэг. Цаг хугацааны ирэхээр охин өсөн том болж аав нь ч маш том байшин бариулахаар байшингийн зураг төслийг зурулж байна. Охин гадаах ертөнцийг ихээхэн сонирхох бөгөөд аав нь бид хизээж гадагш гарч болдоггүй маа охин минь гэж хэлээд орой болгон гадаах ертөнц бол аимшигтай хүмүүс бол аюултай гэх мэтчлэн үлгэр домыг ярьж өгч хүмүүсийг үзий ядах сэтгэлийг охиндоо байнга төрүүлдэг байв. 400 гаруй сүнстэй авшилгын газрын ойролцоо өөрийн өндрөөс өндөр орд хашийг бариулсан байх бөгөөд айдсал ноёлсон тэр газрыг зориуд сонгосон нь хүмүүсээс хол байх гэсэндээ л тэр юм. Нэрэл тэрний сүрлэг өндрөөс өндөр гайхам сайхан орд харш байх бөгөөд үүнийг транслааны зочид бодол гэж нэрлэдэг. Тэрээр энэ зочид бодолдоо өөрийн таньж мэддэг бүх мангасуудыг цуглуулж хүмүүсээс хол эрхчлөөтэй сайхан үйлчлэг зохиохыг хүссэн юм билээ л дээ. Мангасууд нууцлах газраар явсаар зочид бодолд ирэх бөгөөд мангасууд болон Дракула хоорондоо мэд мэдэлцээж энд ингээд уулзаж байгаадаа үнэхээр баяртай байна л гэдэг. Энэ өдөр бол онцгой өдөр. Учир нь Дракулагийн охин Мэвисийн төрсөн өдөр бөгөөд тэр өнөөдөр 118 нас хүрч байгаа юм. Дракула бусад мангасуудад хүмүүсийн одоогийн төрхийг харуулж тэд одоо цагт хувцас өмсгөө байсан бас биднээс илүү хүчтэй болохын тулд илүү их идэж таргалж байгаа гэд бахаан танилцуулга маягийн юм хийж байгаад бяцхан охинтойгоо уулзчихад ирнэ гэж явчихна. Дракула 30 жилийн өмнө охиндоо нэг амлалт өгсөн бөгөөд тэр нь охиныгоо 118 насны төрсөн өдрөөр нь хүмүүстэй танилцуулна гэд амлалчихсан юм билээ л дээ. Мэвисийн амлалт биелэх өдрийг 30 жил хүлээсэн учраас аавда энэ талаар хэлэх гэж өөртөөгөө ярилцсан хэлэх үгсээ бэлдээд байж байдаг. Аавыгаа орж ирвэ үгүй юу? Та надад өгсөн амлалтаа санаж байна уу гэхэд Дракула санаж байна. Тийг гарч ирнэ л гэдэг. Охин нь бүр итгэж үзэхгүй та надаар тоглоод байна уу гэд аавыгаа шууд зөвшөөрсөнд нь гайхаад идэв. Тэгэд аав нь чи одоо том болсон шүү дээ. Өөрөө сонголтоо идэ гэхэд Мэвис бүр бомбаяр. Мэвис бүх юма бэлдээд тавьчихсан шууд аваад юугүй л явах гэж байсан чи аав нь чиний төрсөн өдөр зөндөө олон махсууд ирчихсэн байх шүү дээ. Ядаж тэдэнтэй мэдлээд явахгүй юм уу гэхэд Мэвис тэд нар жил бүр л ирдэг. Би одоо нас нэмхийн хэрэг шинэ орчинд шинэ хүмүүстэй уулзаж аялалд явж адал явдалтай амьдрал хүсэж байна гэж хэлээд нэг хөөрхөн ойлгох гээдсэн тул аав нь за оршуулгын газрын цаана хүний амьдардаг тосгон би тийшээ очиод ирээрээ харин 30 минутаас хэтрэхгүй шүү гэж хэлээд охиноо явуулдаг. Гаднаас мангасууд орж ирэхэд Мэвис би авлаа аав намайг хүмүүстэй уулзахыг зөвшөөрсөн гэхэд нөгөөдөл нь ч итгэж өгөхгүй гайхаад идэв. Мэвис гараад явхад зомби мангас Драк охин чинь явчихад байхад чи яаж юм 50 байна гэд эргээд хартал Дракула аль хэдийн охиныхаа араас явчихсан байдаг за. Тосгонд ирэхэд амьд хүн амьдардаг шинж өрөөсөө байдаггүй. Гэтэл хүмүүс гинтгэл цосорогч гэж ойрлж гарч ирээд хувцсыг нь шатаана гэд галт бомба барьчихсан Мэвис рүү дараад идэм да. Тэгсэн чинь Дракула зүгээр охиныгоо хүний ертөнцтэй танилцаад хүнийг жигшээсэй гэсэндээ хідэн зомбинууд авч ирээд ийм юм бэлдээд тавьсан байвал яах вэ? Нэг нь бүр нэгнийхээ толгойг тармуураар зоогоод гал гаргачих бөгөөд энэ бүгдийг харсан Мэвис туслах уу яах вэ гэхэд хариулахгүй байсан тул аавын зөв байжээ гэж хэлээд яваад өгнө. Охин нь өрөөндөө ирж гисэн амар гуниглчихсан сууж байдаг ба дахиж хизээч хүний ертөнцийг таньж мэдий гэхгүй гэдэг. Дракула охиныхоо өрөөнөөс гараад зочдоо шалгаад байж байтал гинтгэн гаднаас шар үстэй нурундаа дүүрэн ачаа өөрсөн залуу ороод ирдэг за. Дракула гайхаад чи хин бэ яаж энд ирсэн гэтэл намайг Джонатан гэдэг. Би уг нь найзуудтайгаа ууланда ирж агаад сүнстэй айн тухай сонсоод сониуцсандаа хөтлөгдөд ойд иртэл хідэн манууханууд шатаж байхаар нь дагаад явтал энд хүрээд ирлээ. Энд багтнаадан болоод байгаа юм уу гэхин тэр. Дракула зочид бодлыг хүн олоод ирсэн гэдгийг бусад мангасуудад мэдэгдүүлэхгүй аргалчих санаатай нэг жижигхэн өрөөнд оруулж ирээд алив чиний тэр тамлагч төхөөрөмжт нэтэрчин хаана гэд хайж байгаад нэг араас идэж олноо. Ингээд хувцсыг нь солиод нүүр биеийг нь будаад зомби шиг болгоод өрөөнөөс гаргаад явж байтал нэг харахтай хамт хоол идэг тоогооч мангас гарч ирэхэд харц толгороо таарчихнаа. Тэгтэл нөгөө холгон нь Джонатаныг үнэрлэж жагаад хүн байна л гэдэг. Джонатан энэ үед арыг ясан хүн дээр очиод энийг яаж ингэж жинхэнэ юм шиг хийвэ гэд гараа хүргэж үзтэл жинхэнэ байгааг нь мэдээд тэнд байгаа мангасуудыг бүгдийг нь жинхэнэ мангас юм байна гэдгийг мэдчихнэ. Тэрүүгээр нэг орол чарлаад ийш тийш нь гүгээд бүр бөө юм болно. Аргагүй ахалтай хөрхий толгой дээгүүр нь авраг томаалс нэтэр хүртэл яваад байхаар хийн ч гэсэн ингэл эсэн мэз. Мэвис өрөөнөөсөө удахгүй төрөх төсөн чоныг түшээд гарч ирэхэд
Jonathan мөргөж унгаагаад бибинийгээ харснаа анхны харцаар дулаадахнаа. Jonathan чи сая энэ нөхрийг аав гэснүү гэхэд тэмээ би Дракулагийн охин шүү дээ гэтэл чи сая Дракула гэснүү гэд бөө сенсац. Ингээд Дракула түүнийг өрөөнд оруулаад ярилцах гэтэл намайг бити дээрээ би чамаас гуй гэх бөгөөд Дракула би хүний цус уудаггүй. Хүний цус тослог ихтэй байдгаа л гэв. За тэгээд Дракула сарсан багвахаа болж хувираад түүнийг өргөөд отоо эндээс явнаа гэхэд өнөөгч айсан шинжгүй алчсан би энэ үлдмээр байна гэд гараад явж байтал Мэвис хүрээд ирнэ. Охин нь энэ яг хин юм бэ аваа гэхэд энэ чиний төрсөн өдрийн зохион байгуулагч миний найз байгаамаа гэд хэлчих бөгөөд зочид буудал нэг асуудал гарлаа гэсэн тул Мэвис та явж асуудлаа шийд би танаа найзыг харж яа гэхин тэр. Дракула Мэвисийн саналыг зөвшөөрөхгүй охиныгоо өрөөнөөс гаргаад нэг чулуун ханан дээр дартал хонгил нэгдэх бөгөөд тэрхүү хонгил нь хүмүүс ирвэл нууцаар гадагш гарах нууц оромж юм билээ л дээ. Энэ хонглоор анх удаага ингэж явж байгаа учраас төөрж бодлоод арай гэж нэг хаалга онгойлготол мангасуудын байгаа газарт хүрээд ирдээ. Мангасуудыг харахаас өмнө буцаагаад хаачиг гэтэл хаалга онгойлгогч нь гацаж тараад Дракула мангасуудтай уулзаж явах үеэр Мэвис Jonathan-ыг хараад чамаа хин гэдэг вэ гэтэл өнөөх нь намайг Франкштейн гэдэг гэд хэлчихдэг. Мэвис за үгүй дээ тэр чинь миний аваг ах гэтэл би тэрний үеэл Jonathan байна гэд хотлоо хэлсэн чинь хажуунаас нь хин нэгэн сайн уу гэснээр зочоод мангасуудад харагдчихнаа. Тэд нар намайг идэггүй үстэй гэхэд Дракула чамайг мангас гэж бодвол яахчгүй гэсэн тул манай хүн зомби шиг хөдөлгөөн хийгээд ахт нь Мэвис энэ таны үеэл Jonathan гэд танилцуулчихнаа. Ингээд түүний бүгд үдшилэг зохион байгуулагч гэд ойлгочих бөгөөд манай хүн ч уйтгартай хөгжмийн үзэлбэрийг нь цоглог хэмнэлд оруулаад мангасуудыг бүгдийг нь дөргиод өгнө. Дракулагийн төлөвлөгөөний дагуу үдшилгийг үргэлжлүүлтэл мангасууд уйтгартай тоглоом тоглоод бараг тэнд байгаа бүх мангасууд унтахна. Jonathan усан дотор тоглож байх бөгөөд бодог нь урсаад хүн гэдгийг мэдэгдчихвээ гэсэндээ Дракула усан сангийн бүх усыг юулээд хайчих бөгөөд яг энэ үед нь Jonathan усан сан руу өсөж тараад азар ингэж аврагдана. Дракула чи миний бүх баярыг сүйтгэжлээ гэхэд Jonathan та зүгээр таны зочид буудалд хүн ирээд тэдийг хөгжилтөө байлгаад байхаар та хатаархад байгаа юм биш үү гэж ярилцахад Дракула түүнийг ховстож өнөөдрийн харсан бүх зүйлийг март дахин хизээч бүү энэ дээрээ гэл нэг амар юм ховстоод байна гэж бодтол Jonathan ховсонд нь ордоггүй. Юу болоод байна таньнэ гэтэл Jonathan линз зүдэг бож тараад линзнээс болоод ховсонд орохгүй байсан юм билээ л дээ. Тэгэд ховстоод байж чадахгүй болчихсон юм чин нилээн амар царай гаргаж байгаа дахин энэ газарт ирж энэ мангасуудын талаар ярьсан байвал хаа байгаа газраас ч олоод бүх цусыг чинь сорно гэдээ айлгаад явуулчихдаг. Jonathan энэ одоо юу вэ нэтэргээл ганцаараа өглөөд оршуулгын газраар ууртаа алхаж явтал Мэвис гарч ирээд нилээн эвгүй агуурууд агуулаа явчих бөгөөд Трансилваны зочид буудлын дээвэр дээр гарч ирээд тэд хамтдаа хүний ертөнцийн талаар ярилцдаг. Мэвис хүмүүс чиний хөлийг хазаад нүүрлүүжийн сармис шийдсэн үү нэтэр гэтэл үгүй тэд тийм бүдүүлэг биш гэж хэлэхдээ зэрэгцэн нар мандаж Мэвис нарны тусгалд өртвөл шууд хүлэгдэх аюултай учраас сүүдэрлийн хэсэгт нуугдж байгаад хамтдаа нар мандахыг харцгаанаа. Энэ хооронд манай эд савны эдэрт суучихсан жаргад ээжээтэй л азгүй шар толгойд чинь дээврээс унаад нөгөөдүлийн дээрээс унчхол явах уу. Дракула уурлаж бөө юм болоод энэ ширээнүүдийг бүгдийг нь өнөөдөр цэцэлж янзлаарай гэдээ. Тэгснээ хитрхи удаан бас чахраад байгаа дуунаас нэгдүүцээд өөрөө хийж гинэ. Jonathan сахилгуутайд тэрч Дракулад таалагдж ширээгээр хөөцөлдөж тоглоод тоглоом нь хитрээд онголдоо зогсдол Jonathan алга болчихсон байдаг. Түүний баахан хайдал өнөө хүний үнээр аваад сэжиглээдсэн тоогооч нь хүний махаар хоол хийж иднэ гэд аваад ивцэн байдаг за. Тоогоочоос Jonathan-ыг аврахын тулд хоёуг дуулган харуулууд болон сарсан багваахан чөтгөрүүд хүртэл дайрч бөө юм болно. Тэгсэн нөгөөдүүлээс яаж мултарсан баган бүү мэд ил гал дээр Jonathan-ыг шарчихсан бараг шорлог болголоо шүү хөрхий. Дракула ирж түүнийг аварсан чинь та одоо наадхаа өмөрлөө наадах чинь хүн байна. Үнэхээр л мангас юм бол миний хулганыг айлгаадах л даа гэдэг. Нөгөөх нь айсан шинж юусоо байдаггүй. Тэгэд баригдтал өнөөх одоо ч орилж хашаараад байсан тул хөшөө болгож хувиргачгаад Jonathan-ыг аваад гарна. Дракула нэг харанхуй өрөөнд орж ирээд хөшгийг нээтэл эхнэрийнхэн зураг харагдах бөгөөд Jonathan би нэмэгтэйг мэднэ гэж хэлээд тэр нэгэн залууд дурлаж хөөрхөн хүүхэдтэй болсон ч харамсалтай цайзад гал гарч тэд хамтдаа энэ хорвоог орхисон гэд Дракулагийн түүхийг ярихад Дракула нилээн гуниглаа зогсож байна. Тэгээ тэр шүн зөвхөн эхнэр нь амиа алцсан гэж хэлээд хөшгийг бүрэн нээж цайзад хүмүүс гал тавьснаар эхнэр минь нас барсан. Охиноо хамгаалахын тулд би энэ газрыг барьсан. Гэтэл Мэвис чамд татагдаад байна гэхин тэр.
Хүмүүс одоо өөр болсон гэтэл тэд бүгдээрээ сайхан сэтгэлтэй биш ээ гэж тэд ярилцаж байгаад Jonathan би явлаа гэхэд Dracula хэсэг эндэ байгаа ч гэд гуйнаа. Ингээд төрсөн өдрийн галзуу үдшилтээг эхэлж Jonathan тэрхүү үдшилтээг зохион байгуулж Mavis гинтийн бэлэг хүртэл барьж хамтдаа хөгжүүлдэж байгаад манай хоёр хөөрхөн бие биенийхээ орол дээр үнсчүүл яах вэ? Аав нь тэндээс охиноо харамлаж уурлаастай. Mavis би одоо том болсон аваа. Дахиад тосгонд очиж үзье. Хүмүүс дахиад ганцхан удаа боломж олгоё гэтэл аав нь уурлаад тэр тосгон байхгүй би зохиосон юм а гэснээр Mavis-ийн урам хугараад байж байтал гал дээр тос гихчээр одоо тоогооч хүртэл гарч ирээд Dracula энд хүн авч ирсэн гэд хэлчих бөгөөд бүх мангасууд Jonathan-аас айгаад бөөн бужигнаан болтол Mavis хурж ирээд энэ үнэн үү гэж асуухад Jonathan үннээ хэлэхэд Mavis түүнийг шууд тэрвэрэд авдаг за. Jonathan Mavis-д бас хайртай байгаа хэдий ч Dracula карснаа би мангас дургуу гэд хэлхийг хүсээгүй ч гэсэн амар муухай хатуу өгнүүд хэлээд яваад өгдөг. Хөөрхийн Mavis дээвэр дээрээ ээжийнхээ 118 насны төрсөн өдрөөр нь бичиж үлдээсэн захиаг нь тас тэрч гисэн би жинхэнэ арай оллоо гэж бодсон. Гэтэл үгүй ээжээ харин би одоо ямар ч хүсэл мөрөөдөлгүй хинч биш оллоо гэж хэлээд өрөөрөөгөө явна. Мангасууд хурдан тооцоогоо хийгээд арилж үзьегээд байж байтал Dracula ирж тэднээс Jonathan-ыг олоход туслаач гэдэг. За ингээд Jonathan-ыг хайх ажилдаа орж чон бэлтрэг охиныхоо үнэрлэг чадварыг ашиглаж Jonathan-ыг ямар машин суусан, хаашаа явсан, яг одоо онгоцон суугаад гэрлүүгээ буцаж байгаа талаар мэдэж авнаа. Араас нь явж агаад банксын үзэсгэлэн дээр ирээд хартал хүмүүс Jonathan-ы хэлснээр үнэхээр өөр болсон байх бөгөөд хүмүүс эсэргээрээ мангасуудын дүрд хуурч тэднийг шүтэн мишэрж хөгжилдөж цагийг зугаатаа өнгөрүүлдэг болж таардаг. Хүмүүсийг айлгыгээд хамгийн том биетэй зомби мангас нь байдгаараа оролдол эсэргээр хүмүүс алга тушаад би чамд хайртай шүү гэдээсэн тул бид бол жинхэнэ мангас бид Jonathan-ыг хайж байна гэд бүх үннээ хүмүүст хэлчихдэг. Гэтэл Dracula-гийн нүмерийг өмсөж түүний дүр тувирсан бүх хүмүүс игнэт зогсоод нүмергөө дээш сөхөж Dracula-г нарнаас хамгаалan явах зам гаргаж өгнө. Ингээд онгоц цаг хөөрөх үед ирж таарад нарнаас олж хамаг арьсан шатаж төлөгдөж байсан ч гэсэн Jonathan-ы суудлын хажуугийн цонхон дээр очисон ч нөгөөх чинь Emerald-ийн ноён оргил төрчихсөн ерөөсөө хардаггүй хөрхий. Арай гэж хартал цонхны санаас юу ч сонсогдохгүй байсан тул Dracula нисгэгчийг хавстаж түүгээр дамжуулан Jonathan-д хэлье гэсэн бүх үгээ хэлдэг. Би охиноо хамгаалахын тулд энэ бүгдийг хийсэн. Гэтэ та нар өөрсдөө алдах үедээ алдаж энэ амьдралыг ухаарч ойлгох ёстой би мдээгүй ээжээ гэхин тэр. Наранд түлэгдэж битүү шархадсан Dracula охин дээрээ ирж бүх зүйлийг тайлбарлаж өгөөд Jonathan-ыг хүртэл аваад ирчихсэн байдаг за. Jonathan би үг нь чамд сайн. Гэтэл аав чинь тэгж хэлэхгүй бол миний цусыг сорно гэсэн юм а гэхэд Dracula бүгдээс нь нуушлалт гуйж тэд бүгдээрээ эвлэрч дурлалт хоёр маань үнсэлцэг гэтэл Dracula охиноо харамлаж ууран цээжнээсээ багтраад л байдаг шүү. Ингээд жинхэнэ галзуу үдшилтээг эхэлж бүгд дуулж хурдан Dracula хүртэл амар өглөж мөглөөд эхэлсэн чинь бүгд ангаагаад шок. За ингээд анимашны маань бүх дөрвөө бүгдээрээ аз жаргалтай байгаагаар кино маань төгсдөг. За тэгээд олон гоё урам өгсөн сэтгэл орж ирвэл Dracula 2-оо оруулнаа гэж бодож байна. Бүгдд нь хайртай шүү. Дараа уулзлаа. Түр бай бай.